За, та бүхэндээ нэг мэдээлэл хүргэе. Өчигдөр Монгол Солонгосын парламентын бүлгийн дэд даргын хувиар Бүгд Найрамдах Солонгос улсаас Монгол улсад суугаа онц бөгөөд бүрэн эрхт элчин сайд Чой Жин Вонтой бол уулзсан. За, хуульч, өмгөөлөгч Булгамаа болон нэр бүхий иргэдээс ирсэн хүсэлтийн дагуу Монгол Солонгосын парламентын бүлэг бол энэ дээр бас анхаарч ажиллаж байгаа гэдгийг та бүхэнд хэлэхийг хүсэж байна. За, хэд хэдэн асуудлыг хөндсөн. Нэгдүгээрт бол зорчих эрхийг хязгаарлаж байгаатай холбоотой асуудал. Өөрөөр хэлбэл 30 хүртэлх хоногоор иргэдэд виз олгох гэдэг утгаараа 30 хүртэлх хоногоор бол иргэдийн гадаад паспортыг бол элч сайдын яам дээр байршуулж байгаа холбоотой асуудлууд. За, үүн дотроо бол бусад улсуудад зорчих эрхийг хязгаарлаж байгаа гэж үзэж байгаа. За, мэдээж одоо тухайн улсын хууль тогтоомжин дээр байгаа гэдэг утгаараа бол тухайн гадаад паспортыг их хувиар нь авч байгаа гэдгийг бол элч сайд мэдэгдэж байгаа. Гэхдээ тухайн улсын хууль тогтоомж дээр бол хугацаа заагаагүй гэдгийг бас мөн хэлж байгаа. Тийм учраас бидний хувьд бол ядаж 7 хоногийн хугацаатай байх гэдэг энэ асуудлыг бол элчин сайдад албан ёсоор бас өчигдөр тавилаа. Нэгдүгээр асуудал нь энэ. Энэ дээр бол үр дүн гарах ёстой гэж үзэж байгаа. Хоёрдугаарт бол удаан хугацаагаар паспортыг авч байгаа учраас дунд нь магадгүй гадагшаа явах өөр эрүүл мэндийн, албан томилолтын, аяллын, за одоо хүний амьдралд олон зүйл тохиолддог. Энэ утгаараа одоо паспортоо буцааж авахад бол тухайн визийг шууд цуцлагт виз одоо мэдүүлэхдээ хүссэн хүсэлтийг бол шууд цуцлагдсан тооцож визийг олгохгүй байгаатай холбоотой асуудал татгалзсан гэдэгт ордог хэлбэрийг бол мөн ярилцсан байгаа. За, энийг бол цаашдаа засаж сайжруулж аливаа асуудал бол үүсэхгүйгээр шийдэж явна гэдгийг элч сайд бол мэдэгдсэн. За, хоёрдугаар асуудал бол нэгэнт одоо виз мэдүүлээд гараагүй тохиолдолд 6 сарын хугацаанд дахин виз мэдүүлэхийг хориглож байгаа. За, энэ бол мөн одоо тухайн иргэдийг гадаадад зорчих эрхийг хязгаарлаж байгаатай холбоотой асуудал гэж бид нар бас үзэж байгаа. Тийм учраас виз мэдүүлгийн төвүүд буюу зуучлалын төвүүд дээрээ тодорхой ангилах хэлбэрээр дахин дахин виз мэдүүлээд байгаа хүндрэлтэй асуудал байдаг аа гэдгийг элч сайдын зүгээс дурдж байгаа учраас дахин дахин виз мэдүүлж байгаа иргэдийг бол тухайн одоо паспорт мэдээллүүдийг авахдаа тусад нь ангилж авч болно. Энэ дээр бол заавал одоо 6 сараар тухайн иргэний дахин визэнд орох эрхийг хязгаарлаж байгаа асуудлыг бол болиулах шаардлагатай гэдэг энэ талаар бол бид нар зөрчилдсөн байгаа. За, энийг бол бас ярилцаж эргэж бид нарт мэдэгдэнэ. Нааш талаар шийдэх боломж бол бий гэдгийг бол бас хэлж байгаа. За, гурав дахь асуудал бол тухайн визэнд ороод нэгэнт визээ авсан иргэдийг Бүгд Найрамдах Солонгос улсын хил дээрээс буцааж байгаатай холбоотой асуудал байна. За, Монгол улсын иргэдийг нэгэнт виз аваад очиход нь зорилго тодорхойгүй. За, тухайн одоо 7 хоног гэдэг юм уу мэдүүлсэн мөртлөө онгоцны тийз нь одоо 14 юм уу нэг сараар буцах тийзээ захиалсан гэдэг ч юм, ингээд маш олон шалтгааны улмаас Монгол улсын иргэдийг бас буцаах шалтгаан болгож үздэг юм байна. Тэгэхээр энэ дээр бол бас нааштай хандах, нэгэнт виз аваад зорчиж байгаа иргэдийг бол Бүгд Найрамдах Солонгос улсын хилээр саадгүй нэвтрүүлэх талаар бас дэмжлэг үзүүлж өгөөч гэдэг албан ёслолыг бол бид нар бас тавилаа. За, 3 дөрөвдүгээрт бол тухайн зорчиж байгаа иргэдийг тухайн зорилгыг тодорхойлох зорилгоор тухайлбал одоо ярилцлагын өрөөнд оруулах, ярилцлагын өрөөнд оруулахдаа одоо утсыг нь авах, кодыг тайлуулах, тухайн хүний хувь хүний нууц руу шууд халдах гэх мэт ийм үйлдлүүдийг гаргаж байгаа зохисгүй үйлдлийг бол таслан зогсоохыг бид нар бас шаардсан. За, энийг бол холбогдох байгууллагуудаа мэдгэхдээ таслан зогсооно гэдгийг бол мэдэгдэж байгаа. За, дээрээс нь саатуулах байртай холбоотой асуудал. Тухайн визийг аваад зорчиж байгаа иргэн бол ямарваа нэг гэмт хэрэгт холбогдсон этгээд биш нэг талдаа. А нөгөө талдаа бол тухайн саатуулагдсан иргэдийг буцаах асуудал дээр бол орон байраар хангах боломжгүй гэдэг үндсэн суурь шалтгаанаар саатуулах байранд байршуулж байгаа гэдгийг мэдэгдэж байгаа. Тэгвэл тухайн саатуулах байрны одоо хүний эрхийн зөрчилтэй холбоотой асуудлыг бол бид нар бас давхар хөндсөн. За, ингээд 4-р сарын 29-ны өдөр одоо бас Бүгд Найрамдах Солонгос улсад албан томилолттой байгаа учраас энэ албан томилолтоор ажиллах хүрээндээ immigration буюу цагаачлалын алба одоо мөн Монгол улсаас Солонгос улсад суугаа элч сайдын яам хамтын ажиллагааны хүрээнд тухайн саатуулах байр болон ярилцлагын өрөөнд одоо бас орж нөхцөл байдалтай танилцъя гэдэг ийм хүсэлтийг бол өгсөн байгаа. Тэгэхээр энэ хүсэлт бол биелээд явна гэдэг ийм бүрэн боломжтой гэдгийг бол хэлсэн учраас 4 сарын 29-ны өдөр бол бид нар бас МИАТ авиа компанийн онгоцоор очихдоо тухайн холбогдох албаныхантай бол албан ёсоор уулзаж тухайн одоо саатуулах байр болон өрөөнүүдийг үзье гэдэг ийм бодолтой байна. За, гэх мэтчилэнгээр ингээд дараа дараагийн ажлууд бол үе шатлалтайгаар явж байгаа. Мэдээж дипломат харилцаатай холбоотой асуудал бид нар бол Бүгд Найрамдах Солонгос улсын хууль тогтоомжид бол халдсан зүйл байхгүй. А гэхдээ хүний эрхийн зөрчил байж болохгүй гэж үзэж байгаа. Монгол улсын парламентын гишүүн гэдэг болвол ард түмнээсээ мандат авч сонгогдсон. Бид нар ард түмнийхээ төлөө байх ёстой. Ард түмнийхээ эрхийг зөрчүүлэхгүй байхын төлөө ажиллах ёстой. Ийм үүрэгтэй хүмүүс. Тэр үүрэг хариуцлагынхаа хүрээнд Монгол Солонгосын парламентын бүлгийн дэд даргын хувиар бол энэ асуудлуудыг хөндөө явж байгаа гэдгийг бас та бүхэндээ дуулгая. Тэгээд бас нэг асуудал бий. Энэ бол одоо цуучлалын буюу тухайн одоо паспорт болон виз мэдүүлгийн материалуудыг хүлээж авч байгаа үйлчилгээний төвтэй холбоотой асуудал. За, энэ дээр бол албан ёсоор татварын ерөнхий газар татварын шалгалт оруулах, яагаад и баримтыг өгөхгүй байгаа вэ гэдэг асуудлыг бол хөндөж албан бичгийг бол татварын ерөнхий газарт явуулж байна. А энэ байгууллагуудад бол татварын шалгалт орох ёстой гэж үзэж байгаа. Энэ олон иргэдийн одоо нэг байгууллагаар зүгээр авсан албан бус тоогоор 100 гаруй иргэн өдөртөө ханддаг юм байна. Монгол улсын хэмжээнд бол 10 байгууллага бол энэ виз зуучлал буюу одоо визний мэдүүлэг одоо материал авч байгаа ийм байгууллагууд байна гэж яригдж байгаа. Тэгэхээр өдөртөө бол 1000 гаруй иргэн Бүгд найрамдах Солонгос улсын виз авахаар хандж байгаа гэсэн үг. Тэгээ энэ байгууллагууд яагаад и баримт өгдөггүй, татвар төлдөг юм уу, төлдөггүй юм уу, тайлан гаргадаг юм уу, гаргадаггүй юм уу? Энэ харилцааг бол татварын байгууллагаар шалгуулахаар бас албан ёсоор хандж байгаа гэдгээ та бүхэнд дуулгая. Цаашдаа бол энэ ажлууд дээр үр дүн гараад явах ёстой гэж ойлгож байгаа. Монгол улс аялал жуулчлалын жил зарласантай холбогдуулаад Бүгд найрамдах Солонгос улсын иргэдийг 2022 оны 6 дугаар сарын 1-ээс бол визгүй зорчуулж байгаа. Цаашдаа ч гэсэн одоо аялал жуулчлалын жил маань 2028 он хүртэл үргэлжилж байгаа учраас визгүй зорчих ажил бол үргэлжилж байгаа гэж харж байгаа. Тэгэхээр бидний хувьд ч гэсэн тодорхой хэмжээнд иргэдийнхээ эрх ашигыг хамгаалах тал дээр тодорхой акц дэвшлийг гаргахын төлөө одоо улсын хурлын гишүүнээр сонгогдсон хүний хувьд бол хичээж зүтгэж ажиллана гэдгийг та бүхэндээ хэлье.